2019 оны хавар Киприйн Никосия дүүрэгт хэдэн өдрийн турш тасралтгүй бороо ордог. За үүний улмаас Никосия дүүргээс 30 орчим километрийн зайд байрлах Месиерогийн хуучин зэсийн уурхайн орчмын иргэн тойронд үер буусан. Газрын гүнд хоримтлагдсан үерийн ус хэдэн 10 жилийн турш ашиглагдаагүй уурхайн босоо ам болон хонгил хоолойнуудаар түрж ороод тэндээсэн нуранг хог хаягдлуудыг газрын хөрс рүү түлхэн гаргаж ирдэг. Энэхүү хуучин уурхайн олон жилийн турш үйл ажиллагаа огтхонч явуулаагүй, хинч хянаж шалгадаггүй нэг ийм газар байсан. 4-р сарын 14-ний өдөр нэгэн герман жуулчин эрэхтэй хуучин уурхайн босоо амны ойролцоо камертайгаа зураг дарж бичлэг хийгээд явж исэн. За ингэж явж байгаад тэр уурхайн аман дээр огт байхсгүй зүйлтэй тааралдаг. Усны урсгалд түрэгдэн гарч ирсэн нэгэн эмэгтэй цогцос. Тухайн эрэхтэй тэр даруй цагдаад дуудлага өгдөг. Хэргийн газарт ирсэн цагдаа нар цогцыг анх харахад нүцгэн биеийг нь хүлчихсэн. Тэгээд хэр удаан хугацаанд уурхайн гүнд байсан нь тодорхойгүй маш их хэмжээгээр ялзраад эхэлчихсэн байсан. Бороотой тэр өдрийн үдээс хойш санамсаргүйгээр газрын гадарга дээр гарч ирсэн энэ ганц цогцос Киприйн түүхэн дэх орчин үеийн хамгийн аимшигтай гэмт хэрэгүүдийн нэгийг илрүүлэх эхлэл нь тавигдаж байгаа. Цагдаа нар тухайн үед бол төсөөлөөчгүй. Цогцост шүүх эмнэлгийн шинжилгээ болон алга болсон хүмүүсийн бүртгэлийг харьцуулан шинжилж шалгасны эцэст мөрдөн байцаагчид тухайн эмэгтэйг Мэри Роуз Тибурсио гэдэг 39 настай Филиппин улсын иргэн гэдгийг тогтоож чаддаг. Тухайн эмэгтэй нь Киперт айлд гэрийн туслахын ажил хийж амьдардаг. Мэри Роузыг 2018 оны 5 дугаар сард буюу энэ үйл явдлаас бараг 1 жилийн өмнө сургаггүй болсон тухай цагдаад бүртгүүлсэн байсан ч мөрлөг хийгдэхгүй явсаар бүтэн 11 сарын дараа үрийн усанд хүч гарч ирж байгаа нь энэ. За энэ үйл явдлаас хойш 6 хоногийн дараа буюу 4-р сарын 20-нд эрен хайх ажиллагаа Мэри Роузын цогцос олцсон тэр уурхайн босон аманд үргэлжлэсээр л байдаг. Хайгуулын баг уурхайн гүн рүү дахин орж хайгуулын ажиллагааг үргэлжлүүлдэг. Тэгээд тэндээсээ 2 дахь цогцыг гаргаж ирдэг. 2 дахь цогцос буюу хохирогч эмэгтэй нь 28 настай Арион Паланос Лозана гэдэг Филиппин улсын иргэн яг нэг ижил газраас 2 эмэгтэй ижлэгийн шалтгаанаар амиа алдсан байдалтай цогцос гарч ирнэ гэдэг бол яавч энгийн нэг хэрэг биш. Харамсалтай нь энэ 2 дахь эмэгтэйч гэсэн аль хэдийнэ цагдаад сургаггүй алга болсон гээд арга гэрийнхнийг бүртгүүлчихсэн байсан. Гисэн хэдий ч цагдаа нар энэ 2 эмэгтэйн араас ерөөсөө огтгонч сураг ажиг тавьж эрен хайгаагүй. Учир нь энэ хүү жижиг арал нь 2004 оноос хойш Европын холбооны гишүүн улс болсон. За үүнээс нь болоод Филиппин, Непал, Рум, Шри Ланка, Вьетнам зэрэг орнуудаас жил бүр хэдэн 10 мянган эмэгтэй Киперт гэрийн үйлчлэгчийн ажил хийхээр ирдэг. Гэхдээ тэдний оршин суух виз буюу зөвшөөрөл нь маш хатуу. Өөрөөр хэлбэл гэрийн үйлчлэгч эмэгтэй ажил олгогчоос солих эсвэл зөвшөөрлгүйгээр өөр газар давхар ажиллах, ажилласаа гарахыг хүсэх юм бол ажил олгогч нь ажилтнаа хүчирхийлэл үлддэг байсан ч хамаагүй Киперт хууль ёсоор оршин суух эрхийг нь бүрэн төтгөлзүүлдэг байсан юм байна. Ингээд тухайн улсад танил тал дэмжлэг үзүүлэх хүмүүс цөөнтэй энэ мэт иргэдэн оршин суух эрх нь тогтворгүй түүнийгээ дагаад нийгмийн хамгаалал нь хязгаарлагдмал сургуу болсон тохиолдолд тухайн эмэгтэйчүүдийг Киприйн хойд хэсэгт орших өөр нэг тусгаар тогтносон бүс нутг руу явсан байх гэж таамаглах нь илбэг байдаг. Энэ нь Киприйн цагдаагийн газрынхны хувьд маш тохиромжтой хариулт байдаг. Яагаад гэвэл 2 өөр арал, 2 өөр цагдаагийн байгууллагатай өөр хууль эрх зүйн тогтолцоотой учраас хууль сахиулах байгууллагуудын хоорондын хамтын ажиллагаач тийм сайн биш. Тиймээс хүн хил давмагц өөр хариаллын нутаг дэвсгэрт орно. Ингээд ерөнхийдөө алга болсон эмэгтэйчүүдийг хаахгүй тулд тэд хойд зүг рүү явсан бахаа гэж цагдаа нар нь хэлээд ямар ч нотлох баримт шаардлагагүйгээр хэргийг хаачдаг байсан юм байна. Ариан буюу 2 дахь эмэгтэйн цогцос олдохоос өмнө мөрдөн байцаагчид Мэри Роузын утсыг нь шалгаж эхэлсэн. За тэдний анхаарлыг нийцвэл татсан нь Мэри Роуз танилцах болон болцох зориулалттай Badoo аппликейшнаар нэгэн эрэгтэйтэй 6 сарын турш тогтмол мессежээр харилцаж байсныг нь олдог. За ингээд 4-р сарын 18-нд 2 дахь цогцыг хараахан гаргаж амжаагүй байх үед цагдаа нар хөдөлж нэгэн эрэгтэйг баривчилсан. За тэр эрэгтэй нь хэн байсан гэхээр хүмүүсийн төсөөлдөг шиг ганцаардмал нийгмийн идэвхгүй амьдралтай
амжилттай хүн биш, харин ч эсвэргээрээ Киприйн үндэсний гвардийн ахмад офицер Никос Метаксас гэх 35 настай эрэгтэй байсан. Энэ эрэгтэйн хувьд эхнэрээсээ тусдаа амьдардаг, 2 хүүхдийн эцэг, нийгмийн амьдралд идэвхтэй оролцдог, гаднаас нь харахад нэр хүндтэй, хэвийн амьдралтай нийгэм байгаа. Гэтэл энэ хүн яаж аваад 2 эмэгтэйн аллахтай холбогдох болов гэдэг нь сонин. За мэдээж мэдүүлэг авахад Никос энэ хэргийн талаар ярихаас татгалцсан. Харин цагдаа нар түүнийг байцаах явцдаа гэрийг нь нэгжээд автомашин, компьютерийн диск, дроныг нь шалгаснаар нөгөө Баду гэх танилцлах аппликейшнаар дамжуулан 30 гаруй эмэгтэйтэй холбоо тогтоож байсан нь илэрдэг. Нотлох баримтууд улам бүр нэмэгцээр түүнийг баривчлнаас хойш 7 хоног орчмын дараа хэрэг бүр аимшигтай болж эхэлсэн. Никос өөрийг нь харж байсан цагдаагийн ажилтнуудад би уйдаж байна гэж хэлээд цаас үзэг өөрт нь өгөхийг хүссэн. Дараа нь тэр гараараа 10 хуудас зүйл бичсэн. За тэгээд тэдгээр хуудсан дээр бичсэн зүйл мөрдөвчдийг үнэхээр цочирдуулсан. Мэри Роуз Ариан 2 бол зөвхөн өөрийнх нь хөнөөсөн хохирогчд биш. Түүний устгасан цогцсон ч зөвхөн тэр 2 бишээ гэж бичсэн байсан. Тэр бусад цогцснууд нь хаана байгааг хэлж мөрдөн байцаагчдыг өөрөө дагуулж очих саналыг хүртэл тавьсан. Ингээд хэдэн 7 хоног үргэлжлэх цогцос 90 хаах ажиллагаа эхэлж байгаа. Эхлээд Никос тэднийг оронтой орчмын цэргийн буулгын талбайд авчираад тэр газраар өөрөө явж нэгэн хуурай хутгийг зааж өгсөн. Тэндээс тэд Непалийн иргэн Асмита Хаткабиста хэмээх эмэгтэйн цогцыг олдог. Тухайн эмэгтэй толгойдоо авсан гэмтлийн улмаас нас барсан байдаг. За Никосын ярьснаар Асмита түүнийг өөрийг нь нууцаар бичлэг хийж байгааг нэгэн дотн харилцааны үеэр олж мэдсэн учраас Асмита ууралж тэд маргалцснаар Никос түүнийг толгой руу хүнд зүйлээр зохиж хөнөөсөн гэж мэдүүлдэг. Дараагийнх нь газар нь Месьерогийн улаан нуур гэх газар бөгөөд за яг үнэндээ энэ газар нь жинхэнэ нуур бол биш. Хагас 100 жилийн өмнө орхигдсон ил уурхайн аргаар ашиглаж байсан Зэсийн уурхайн усанд нэг ёсондоо хиймэл нуур гэж ярьдаг шиг уурхайн чулуулгаас ялгарсан эрдэс бодисуудын улмаас ус нь гүн юр бусын улаан өнгөтэй болцсон юм байна. Олон 10 жилийн турш үргэлжилсэн хүчлэлэг уурхайн усны уурсат түүнийг энгийн нуураас илүүтэй химийн бодис бүхий аюулт болгосон юм байна. За ус нь бол маш эдэмхий тул шумбагчдад зүгээр л усны хувс өмсөд ороод явах тийм боломжгүй. Тусгай хамгаалтын хэрэгсэл шаардлагатай. Тэнд живсэн зүйлс буцаад гадарга дээр гарч ирэх тийм боломжгүй. Никосын зорилго бол яг тэр байсан. Түүний хувьд цогцсыг устгахад хамгийн төгс газар нь бол баг улаан нуур болж таарсан. Цогцснуудыг гаргаж авах ажиллагаа арлын онцгой байдлын албаныхных нь өмнө огт тулгарч байгаагүй хэмжээний хүнд ажиллагаа болж хувирдаг. Аврагчид хэдэн 7 хоногийн турш нуурын эрх орчимд ажиллаж робот, камер болон бусад ухаалаг хөөрөмжүүдийг ус руу буулгаж нуурын ёроолдоо байгаа зүйлийн зургийг тогтоож авахыг хичээсэн. Учир нь шумбагчид зөвхөн тусгай хамгаалтын хувцастай ус руу орох боломжтой ч гэлээ усны нөхцөл байдал тэднийг усан дотор удаан хугацаанд ажиллах боломжгүй болгож байгаа. За ингээд өдөр бүр булангартай харагдах орчин муутай усны гүнийг нэг бүрчлэн шалгасны эцэс тэд 2 чамдан олдог. За ингээд Никосын зааж өгсөн 4 газарч ерөнхийдөө ажилласан гэсэн үг. Уурхайн босоо ам, цэргийн буудлахын талбай, мөн 2 нуур. Чамдан доторх цогцсонд ДНХ шинжилгээ хийж, дроос нь 36 настай Румын улсын иргэн Ливия Флорентина Буня болон түүний 8 настай охин Элина нарын цогцыг олсон. Тэд 2016 оны сэтгүүр сард амиа алдсан байдаг. Энэ нь Никосын тогтоогдсон анхны хохирогчд болж байгаа. Улаан нуураас гаргаж авсан 3 дахь цогц нь 30 настай Филиппин улсын иргэн Марика Валдес Голо байдаг. За ингээд энэ сүүлд олдсон цогц нь болохоор 2017 оны 12 дугаар сараас хойш сургуу болсон гэж тэмдэглэгдсэн байдгийн байна. Ингээд хамгийн сүүлд олдсон цогц нь Мэри Роуз буюу хамгийн ихэнд цогц нь олддог эмэгтэйн 6 настай охин Сера. Никос анх Сераг огтхонч хөнөөгөөгүй гэж мэдүүлдэг. Гэсэн ч охин өөрийнхөө бөөлжсөн зүйл хахаж нас барсан болохоор нь сандарсандаа зөөж нуусан гэж мэдүүлсэн. Эхэндээ Сера охины цогцыг мөрдөгчдөд хаана байгааг нь ингээд албаар буруу хэлээд цогцыг олох ажиллагааг улам удаагаад хойшлуулад байсан. Гэсэн хэдий ч цагдаа нар охиныг эрчимтэй хайсны эцэс өөр нэгэн нуураас цогцыг нь олж чадсан байгаа. Ингээд мөрдөн байцаагчид энэ хэргийг сургуу олсон хүмүүсийн бүртгэлтэй тулган шалгах гээд энгийн нэг цуврал алгын хэргийг бүхэл бүтэн үндэсний хэмжээний дуйлан болгон хувиргах зүйл гарч ирсэн. 7 хохирогчийн 6-гийнх нь эргэн тойрных нь хүмүүс тэднийг сургуу олсон талаар цагдаад мэдгдсэн байсан. За гэсэн ч цагдаа нар юу ч хийгээгүй. Хамгийн наад зах нь гэхэд сургуу
болсон хүмүүсийн эргэн тойрны хүмүүсээс нь мэдүүлэг аваагүй, утас буюу холбоо барих хэрэгсэл нь асаатай байгаа эсхийг нь шалгаагүй, хамгийн сүүлд хаана байсныг нь тогтоогоогүй. Ерөнхийдөө бол эмэгтэйчүүд пассвортаа хүртэл гэртээ үлдээсэн байхад нь гисэн тэднийг ерөөсөө с жигтэй байна гэж үзэхгүй, зүгээр л одоо өөр улс руу явцсан байх, өөр ажил олгогчтой болцсон байх, зүгээр л нүгөөд явцсан байх. Наад захын жижүүрийн хэдүү үг хэлээл ерөөсөө хэргийг хойшлуулаад яваад исэн байгаа. Хэрвээ цагдаа нар хамгийн ихэнд алах болсон ээж охин хоёрын хэргийг зохиох ёсны дагуу шалгасан болвол одоо нийт дахин 5 хүнийг хөнөөхөөс өмнө Никосыг баривчлах боломжтой байсан ч байж магадгүй. Никосын хувьд албаар яг гэрийн үйлчлэгч хийдэг эмэгтэйчүүдийг онилдог байсан. За тэдний ихэнх нь ажил олгогчийн гэрт амьдардаг, нийгмийн хүрээлэл нь хязгаарлагдмал, Кипр дэх амьдрал нь ихэвчлэн өөр танилт холбоо байхгүй. Одоо тэднийг гинт алга болох юм бол бараг тоохгүй, хайхгүй байж магадгүй гэсэн шалтгаанаар ерөнхийдөө Никос бүгдийг нь сонгож онилж энэ хэрэгээ үйлдсэн байгаа. 2019 оны 6 сарын 24-нд Никосия хотын эрүүгийн хэргийн шүүх дээр Никос өндөр хамгаалтын доор өмгөөлөгчгүйгээр шүүх хурал оролцохоор ирсэн. За түүнд урьдчилан төлөвлөж хүн хөнөөсөн 7 зүйл анги мөн хүн хулгайсан зэрэг бусад хэргийг нь уншиж танилцуулахад бол Никос шүүхийн танхимд одоо сэтгэл санаагаар унаж уйлж эхэлсэн. За түүнд үг хэлэх боломж олгоход би жигшүүрт гэмт хэрэг уйлдсан гэдгээ бол хүлээн зөвшөөрж гинөө. Гэтэ яагаад ийм зүйл хийснээ бүрэн тайлбарлаж чадахгүй гэж хэлсэн. Харин хүүхдүүдийн тухайд тэр одоо хэлэхдээ Никос охидын ээжүүд өөрсдийнхөө охидыг бэлгийн мөржлөхт одоо өртүүлэхээр төлөвлөж байсан байж магадгүй гэж сэжилжсэн учраас за бараг л ээжүүдийг нь шийтгээд харин хүүхдүүдийг нь тэднээс чөлөөлөхийн тулд бараг тэдний хөнөөсөн гэх зэрэг тийм утгагүй зүйлийг ярьсан. За энэ ярианыхан дараа прокурорууд ч гэсэн энэ тайлбарыг нь бол шууд ницаасан. Тухайн ээжүүд бол хүүхдүүдтэй хайртай, тэдэндээ чин сэтгэлээс анхаарал тавьдаг. Охидоо бэлгийн мөржлөхт оруулах гэж байсан ямар ч үндэслэл байгаагүй. Зүгээр л Никос бодит байгаагүй шалтгааныг өөрөө гаргасан гэж үзсэн. Ингээд Никос 7 удаа насан туршид нь 20 ял шүүхээс оноосон. Энэ нь Киприйн эрүүгийн эрхцэн түүхэнд одоо тухайн үе хүртэл оноож исэн хамгийн хүнд ял байгаа. 2019 оноос хойш өнөөдрийг хүртэл Никос шоронд ялаа эцсээр л байгаа. За ингээд 2019 он гэдэг чинь бараг саяхан. Гэтэл одоо техник технологи, камержуулалт, шинжлэх ухаан ингэж амар хөгжсөн үед цуврал гэмт хэргийг ингэж үйлдэж чадсан гэхээр бас ухаан улс орны хүмүүсийнх нь арьс өнгөний ялгуурхалан гадуурхалт цагдаа нарын хойрог байдлаас болж яг бүх нөхцөл нь бүрдээд энэ хүн энэ хэргийг үйлдсэн гэж би харж байна. Бараг бороо орж үер бууж тэр цогцос ил гарч ирээгүй болвол цаашдаа Никос хідэн ч хүний амьд хүрэх байсан. Маш аимшигтай. За ингээд өнөөдрийн дугаарыг энэ хүртэл сонссон та нарт маш их баярлалаа. Дараагийн дугаараар дахин уулзлаа. Түр баяртай.